Сайн мэцгэн үү? Өнөөдөр хүүхдийн баяр. Та нар мэдж байгаа ах. Хаасайгүй бэлэн. Тэг өрөнд жоохон бэлэг. Болно бас байна. Хоёр бэлэг байна. Манай гигэн саран гэд найзанда надад бэлэг өгсөн. Хойлоор ийм ууттай байсан. Юм гоё. Тэгээд энэ дөрөв амттхан Мөгөр амтлаг ааруулах юм. Тэгээд зүг аарц идчих. Тэгээд энэ юу байсан? Ийм самар. Тэгээд ийм Oreo. Тэгээд энэ ийм дандаа нөгөө надад эрүүл бүтээгдэхүүн сонгох гэж чимээ эрүүл мэндийг бодож чамд эрүүл бүтээгдэхүүн сонгох гэж жоохон удсан гэж тэгж хэлээлээ. Найздаа баярлалаа. Тэгээд энэ нөгөө нэг юунд шар сүний чихэр тэр тэрэг бас өгсөн. Амар гоё. Тэгээд би өглөө тэнд амар дуртай болохоор идсэн. Тэгээд найзлуугаад хаглаа идсэн. Тэгээд газар байсан болохоор хайцсан. Охиноосоо амсаад явж. Тэгээд хүүхдийн баяраа дандаа бэлгэнд нь ментос багтсан байлаа. Охиных нь ийм хар ментос байсан бол уянга бохоо оруулчих болох юм. Манай дүүгийнх нь ногоон ментос одоо л болохоор тэгээд ментос хаасаагүй бэлэг мэлэг гэлгэл. Энэ хавар жоохон бохор байна. Манай дүү машин бэлэг гэсэн машины бэлэг гэсэн. Тийм нэг иймэрхүү л нэр хүүхдийн баяраар сайхан баярлаарай маргадаа гэж хэлнэ гэж бодож байна нөө уламсараа. Ишнэндаа за бүгдээрэнд нь хүүхдийн баяраар мэнд хүргэе. Бүгдээрэнд наа маргадыг сая жаах уярлуулчихлаа.